За шатанда нийслэлийн онцгой комисс, улсын онцгой комиссоос өгсөн шийдвэрийг бол дүүргийн онцгой комисс хэрэгжүүлж ажиллаж байна. За манай дүүргийн хувьд 25 хорон дээр мөн штабууд байгуулагдсан. Ингээд бол ажил төрлөө хооронд нь уялдуулах, үүрэг чиглэлээ уялдуулах энэ нарийн зохион байгуулалтыг хангаа явж байна. За эрүүл мэндийн хувьд одоо төвийн хувьд бол нэг цэг дээр одоо коронавирусын тандалт шинжилгээ авч ирсэн бол өнөөдрөөс 2 нэмэгдсэн. Ингээ 3 цэг дээр бол иргэдийн одоо сайн дураараа хүмүүс мөн зорилт төлгийн хүмүүсийнхаа шинжилгээг авч байна. За өнөөдөр мөн одоо эрүүл мэндийн төв мэрэгжлийн байгууллагаас өгсөн чиглэлийн дагуу бид мөн 10 хороод дээр маргааш өглөөнөөс эхлээд 10 хороод дээр бол сайн дураа шинжилгээ өгөх хүмүүсийн шинжилгээ авах байрыг бэлдэж зохион байгуулад бэлтгэл ажил хангацаад байж байна. За мөн одоо энэ замын хөдөлгөөний зохицуулж байгаа за тусгай чиг үүрэгтэй цагдаа онцгой за бусад байгууллагынхаа хүмүүсийн бас эрүүл мэндийг хангах дүүргийн онцгой комиссийн төлөвлөгөөний дагуу бол энэ хүмүүстэй бид өглөө ажил нь гарахт нь эрүүл мэндийг бас үзэх. За зарим газар төвөр байдлаар очтой эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлж байна. За мөн одоо ойрхон байгаа хороодыг бол 24 цаг ажиллаад за мөн одоо энэ үүрэг гүйцэтгэж байгаа албан хаагчдтай бол халуун одоо ус цай цэцэргэн витаминаар үйлчлэх энэ ажлыг зохион байгуулаад явж байна. За хүн судалгаа үйлчлэгээний хувьд бол одоо бол хэвэн гэж хэлж болно. Тэгээ махны үн бол бас жоохон нэмэгдсэн байсан. Одоо нөөцийн мах борлуулагч хэсэгтэй холбоотой бол 3 цэг дээр Баянгол дүүрэг дээр бол нөөцийн мах хөдөлталж байна. За өнөөдөр бол энэ дэглэмээ бариад иргэд бол одоо бас энэ худалдаандаа бол одоо худалдаанд оролцохдоо бол дэглэмээ бариад сайн одоо үйлчлүүлж байна. Одоо шинжилгээ авч байгаа газруудыг иргэд одоо ойрхон байгаа орон сууцны одоо айлууд те хараад одоо манай гадаа юу болоод байна. Одоо яагаад энэ ингээд орчин суугчдын дунд энэ шинжилгээ аваад байна гэдэг зүйлүүдийг бол бас утсаар тодруулж асууж байгаа. Энийг бол дэглэмээ барьж байгаа ямар ч одоо тэр айж эмээх зүйл байхгүй. Яг мэрэгжлийн байгууллагууд, эрүүл мэндийн байгууллагууд нь бол сайн дураар ирж байгаа хүмүүсийн шинжилгээг аваад ингээд стандарт шаардлага бариад ажиллаж байна. Улсын онцгой комиссийн шийдвэрүүд за нийслэлийн онцгой комиссийн шийдвэрүүд гарсантай холбогдуулаад сонгон архин дүүргийн одоо онцгой байдлын за одоо онцгой байдлын комисс маань одоо 3 удаа уралдаад байна. За холбогдох одоо хууль тогтоомжийн хүрээнд одоо сонгон архин дүүргийн нутаг дэвсгэрт одоо халдваржуулалт хийж замын цагдаагийн хэлцүүдээс хамтарсан эргүүл гарч өнөөдрийн байдлаар сонгон архин дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 380 албаагч одоо үүрэг гүйцэтгэж байна. За өрхийн эрүүл мэндийн төвүүд мөн одоо бас урьдчилан шинжилгээ авах одоо ажлууд бас мөн одоо зохион байгуулагдж байна. 3 цэг дээр за мах борлуулах одоо 5 цэг одоо бас өнөөдрөөс сонгон архин дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд ажиллаж эхэлсэн байна. За сонгон архин дүүргийн 36 хороонд одоо нүүрс борлуулах 165 цэг одоо үйл ажиллагаа явуулж одоо нүүрсний одоо түлшний одоо нөөц хангалттай 1892 тонн одоо шахмал түлшний нөөцтэйгээр одоо байна. Сонгон архин дүүрэг чи өөрөө одоо яг Улаанбаатар хотоос баруун чигтээ одоо гардаг одоо бас том одоо дүүрэг. За эмээлт баруун туран болон одоо бусад цэгүүд дээр одоо нийслэлийн мэрэгжлийн хяналт за дүүргийн цагдаагаас одоо бас бие бүрэлдэхүүн гарч ажиллаж байгаа. За ерөнхийдөө бол бас энэ хөл хорой тогтоосонтой холбоотой хотоос гарах за мөн одоо орон нутгаас орж ирэх хөдөлгөөнүүд одоо бас их байна. За хулгаан зам болоо бас 9 цэг дээр хулгаан зам байна гэж тооцоолоод одоо бас
дүүргийн одоо замын цагдаа болон цагдаагийн газраас холбоотой эргүүлүүд гарсан 24 цагаар ажиллаж байна. Сангийн архамжуудаа хандаж уриалахад одоо улсын онцгой комисс, нийслэлийн онцгой комисс болон одоо дүүргийн онцгой комиссаас гаргасан шийдвэрүүдийг одоо бас иргэд маань дагаж мөрдөж хөл хорионы энэ хугацаанд одоо бас олноор бөөгнөхгүй. За мөн одоо энэ гарсан хууль тогтоомжийн хүрээнд одоо бэлтгийг хангаж ажиллах одоо нийт сангийн архамжуудаа уриалж байна. Ковид цар тахал дотоодод алдсантай холбоотойгоор улс даяараа бүх нийтийн бэлэн байдлыг зэрэгт шилжиж ажиллаж байна. Энэ хүрээнд Чингэлтэй дүүрэг, хуулиар хүлээсэн үүрэг, холбогдсон дүрм журмын хүрээнд ажлуудаа зохион байгуулж байна. Чингэлтэй дүүрэгт өнгөрсөн 2 сараас хойш тасралтгүй 24 цагийн шуурхай штаб ажиллаж байгаа. Энэ ажил хэмээн үргэлжилж байгаа. Шуурхай штабыг тамгын газрын бүрэлдэхүүн, эрүүл мэндийн төв, мэргэжлийн хяналт, цагдаагийн байгууллага, цэргийн штаб онцгой байдлын хэлцгээд нэгжүүд 24 цагаар ээж дараалан мэдээ авч тайлгнаж нэгдсэн мэдээ гаргаж ажиллаж байгаа юм. Түүний зэрэгцээ Чингэлтэй дүүргийн хэмжээнд нийтдээ 1000-аад алба хаагч нийтдээ энэ бүх нийтийн бэлэн байдлын үед ажиллаж байна. Өнөөдөр бүх хороод дээр иргэдийн сайн дурын шинжилгээг авч эхэлж байна. Энэ шинжилгээнд иргэд хамрагдсанаар бас өөрсдөө урьдчилан сэргийлэх, цаашаа эрүүл мэндийн анхаарах, мөн одоо сэжиг бүхээ хавьдагчтай уулзсан бол өөрийгөө тусгаарлах юм нөхцөл боломжуудыг бүрдэж өгж байгаа юм талуудтай. Тэгээд 5 дугаар хороо 15 дугаар хороонд хавьдалд орсон байж болцсогүй иргэдийг тусгаарлан дуудаж шинжилгээ авах ажлууд 2 дахь өдрөөр үргэлжилж байна. Энэ ажлуудын хүрээнд нэлээд сайн одоо шуурхай ажиллаж байгаа. Эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд сүүлийн 7 хоног бол өдөр шингүү ажиллаж байна. Ийм байдалтай ажиллаж байгаа. Халдваргүйд ариутгалтын ажлыг байнга хийж байна. Одоо бид офс ажиллаж байгаа офсын байранд 2 цаг тутам хийж байна. Гадуур одоо заашгүй шаардлагатай газрууд дээр бид өдөр тутам хийж байна. Халдваргүйд ариутгалтын ажлыг бид энэ дээр маш сайн хийжээч энэний ард гарнаа. Чингэлтэй дүүрэг нийтдээ 19 хороотой. 19 хорооны 13 хороонд гэр хороол байгаа. Гэр хорооллын айл өрхүүдэд нийтдээ 29 мянган өрх амьдарч байгаа.
Эдгээр өрхүүдийн дийлэнх нь одоо өдөр тутмын орлогоо зах худалдааны төвөөр дамж олдог байсан ийм байдалтай байж байгаа. Тэгэхээр энэ хатуу үйл явдалтай холбоотойгоор орлогын тасрах, амжиргаад нөлөө үзүүлэх ийм байдлууд бий болж байгаа. Тэгэхээр саяны яриад хүнсний хомсдол, хүнсний дэмжлэг үзүүлэх ажлыг бид зохион байгуулж байна. Иргэд маань энэ төрийн байгууллагын аль багчдынхаа энэ зүтгэлийг үнэлж, хүндэтгэж хатуу үйл явдлын дэглэмийг сахиж ажиллахыг та бүхнээс хүсмээр байна. Нэлээд яаж гэнэ. За, ажлууд нь яаж байна? Нөгөө их сарангийн хүмүүс. Ингээл хадаад очив. Өөр дутуу юм юу вэ? Одоо яг төснүүд нэлээд авчих болно. Тийм төснүүдээ аягаа сайн авчи. Тий. Яг заримдаа ч одоо юм шаардах юм. Байна. За хүнсний дэлгүүрүүд энэ чи явбал авчих чамд тэргүүлж байна. За та сайн байна уу? Хин ахалж байна? За тэгвэл тийж очиж асуух уу? Камера авчих. За тэгвэл тийж алхаж яйдвал.